Сайн бацхан өрх мөндөд үзэгчдээ сая санаа хөтөлбөрийн ээлж дугаарыг сэтгүүлч мөнх жаргал тань хүргэж байна. Сандал ширээ хаалга цонхноос эхлээд барилга байгуулалт, бүтээн байгуулалтанд модон үйлдвэрлэл сашгүй албатай байдаг. Манай орны аж үйлдвэрийн салбарын хөгжлийн түүхэнд ой модны салбарын үйлдвэрлэл 1921 онд үүсэж өнөөдрийг хүртэл 90 жилийн түүхэн хуудастай ууган салбаруудын нэгд тооцогдож байна. Өргөн өдөр нутагт ойн баялаг нь ард түмний мэдэл төрийн хамгаалтанд байдаг. Манай улсын хувьд ойн нүүд баялагийг ойн менежментийн дагуу байгаль орчинд сөрөг нөлөөгүй зөв зохистойгоор ашиглах нь чухал юм а. Хүн амын болоод аж ахуй нэгжүүдийн үйлдвэрлэл шаардлагатай мод модон бүтээгдэхүүнээр тогтвортой хангах үүрэгтэй мод бэлтгэх боловсруулах үйлдвэрлэлийг дэмжих хөгжүүлэх асуудал сүүлийн жилүүдэд орхигдож за энэ хэрээр ой модон үйлдвэрлэлийн салбарын эдийн засагт үзүүлэх нөлөө жилээс жилд буурсаар байна. 1990-ад оны үед 60 орчим үйлдвэр 10,000 орчим ажилтнтай жилдээ үйлдвэрлэлийн зориултаар 1 сая шоо метр мод бэлтгэн за үүнээсээ 700 шахам метр шоо метр гуайлан 550,000 шоо метр зүсмэл материал 80,000 квадрат метр барилгын цонх хаалга 1 загварын дүнзэн байшин хайрцагны картон картоно хайрцаг мэблийн зориултаа харуултмал хуулга зоргод сан хавтан технологийн чавхтас панер шүдэнц, гэрийн мод, тавилга, албан тасалгааны болон ахуй мэбэл, тавилга, зөөлн мэбэл, сурагчийн ширээ сандал, тосны модон торох зэрэг олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, эх орны мод модон материал мэбэл, модон тавилгын дотоодын хэрэгцээг хангаж байжээ. Улсын аж үйлдвэрлэлийн нийт бүтээгдэхүүний 20 орчим хувийг эзэлдэг, бүтээгдэхүүнийхээ 18-аас 20 хувийг экспортлдог, үйлдвэрлэлийн хэмжээгээрээ хөнгө аж үйлдвэрийн өмнө эрчим хүч, уул уурхай их барилгын дараа дөрөвт ордог аж үйлдвэрийн бие даасан томоохон салбар байсан юм. Өнөөдрийн байдлаар 21 аймаг нийслэлийн хэмжээнд 400 гаруй аж ахуй нэгж энэ чиглэлээр үйлдвэрлэл явуулж мод бэлтгэл, ойн цэвэрлэгээ, мод боловсруулах үйлдвэрлэлийн чиглэлээр 5,000 орчим ажилтан ажиллаж байна. Социализм үед манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 30 орчим хувийг бүрдүүлдэг байсан энэ салбар өнөөдөр 2-3 хувийг л дөнгөн данган үйлдвэрлэж байгаа нь за энэ салбарын хөгжил уруудаж явааг харуулах наад захын тоон жишээ юм а. Ой модны үйлдвэрлэлийн салбар бол 1980-аас 90 оны хувьд бол нэлээд хөгжлийн дээд түвшиндээ хүрсэн юм салбар байгаа. Агаш нөгөө хөгжлийн шуургнаар бүх аж ахуй мод боловсруулах үйлдвэрлэлийн мод бэлтгэх боловсруулах үйлдвэрийн аж ахуйнууд бүгдээрээ хувийн хөвшил шилжсэн. Хувийн хөвшил шилжсэний дараагаар бол манай миний төрөний хэлсэн тийм өргөн хүрээтэй технологиор үйлдвэрлэл явуулахад хувийн хөвшил авсан аж ахуйнууд бол хүчин чадал хүрэхгүй болсон. Үүнээс болоод бол ерөөсөө авсан зарим үйлдвэр аж ахуйн газрууд бол байшин барилгаа одоо багас болгоод байгаа тоног төхөөрөмжөө зарим нь бол төмрийн юунд өгсөн. Үүнээс болоод бол сүүлийн 30 гаруй жилийн дотор Монгол улсын засгийн газраас модон түүхийг боловсруулж улс ордын аж ахуйд хэрэгцээтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэх талаар зориулалт өгөхий тийм шин технологийн үйлдвэр ажихан газрыг бол төвлөрсөн өнгөрүүлтер нэгж үйлдвэр байгуулсангүй 30 гаруй жилийн дотор. Ийм учраас энэ салбарын хөгжил бол хамгийн дөрөлтөлтөө орсон. Монгол орны ойн нөөц 1.3 тэрбум шоо метр жилийн дундаж өсөлт 10 сая орчим шоо метр ойн сангийн 76-78% нас гүйцсэн ой эзэлдэг юм. Завхан Архангай Хөвсгөл Төв Булган Хинтийн Сэлэн аймагуудын 1 сая орчим гаа талбайгаас 60 сая гаруй шоо метр унанг хатсан мод бэлтгэж болох судалгаа байдаг юм. Хүн төрлөختөн модон түүхийдээс 22-23,000 нэрийн бодис материал бүтээгдэхүүн олон төрлийн технологиор үйлдвэрлэн хэрэгэлдэг бол за манай улсын хувьд 200-300 нэрийн бүтээгдэхүүнийг модон түүхийдээс гаргаж хэрэгэлдэг байна. Нэгц үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагын судалгаагаар дэлхийн улс орнууд жилдээ 4 миллиард гаруй шоо метр мод за түүнийг бэлтгэн хэрэгэлдэг нь нэг хүн жилд дунджаар 1.6 шоо метр мод ногдож байгаа юм. За харин манай улсын хувьд энэ үзүүлэл 135 орчим шоо метр байгаа нь нэг хүнд ногдож байгаа ойн өцөөрөө дэлхийд дээгүүрт ордог манай улсын хувьд дэлхийн дунджаас хэрэглээгээрээ 10-20 дахин бага байгаама. Иймээс ойн модоо хайрлаж хамгаалахаас гадна зөв зохистой ашиглах явдал манай улсад гүйлэгдэж байна.
Манай нийт ойн бол үндсэндээ 70-80% нь бол болцгүйцэн хөгшөрсөн. Цаашаа ургалт нь зогссон. Хөгшөрсөн гэж ярих юм ургалт нь зогссон, өсгөө байсан, өмхрөөд эхэлсэн. Ой ой хөгшөрсөн ба гэсэн үг. Тэгэхээр энэ ойгоос бид нар зүг зөгстэй авч ашиглах хэрэгтэй. Манайхан бол зүгээр л нэг хавдар хамгаалалт тал дээр байсаар байгаа л тэгэл ууландаа өмхрөөл, ууландаа унаал. Тэгэл одоо нөгөө цэвэр чатгаа үйлэл тэрнээсээ шалтгаалал ойн төмөрийн хэмжээгээр гараад эсвэл хортон шивжин техникээр үгдээд ойн мөн бүрэх дөрөйтэй таг. Тийм учраас бол зүв зөгстэй ашиглах талын ямиг баримтлах хэрэгтэй. Тийм болцооч байгаа нөөц ч байгаа манайд. Тэ нутаг дэвсгэртэй харьцуулахад одоо нэг 8.1% эзэлдэг, 2% эзэлдэг гэдэг баг юм шиг харагдаж байгаа ч гэсэн яг нийт ойн нөөцөн бол 11 тэрбум шоомитр гэдэг чинь бол маш их нөөц. Энэ бол манай 2 саяар 3 сая хүн бол өөрийнхөө модны хэрэгцээ дотооддоо бүрэн аваад гаднаас авахгүйгээр ашиглаад дотооддоо авах чиг болцоо бий. Тэгтээ яваа гадны модыг авах нь бол дэмжих асуудал мөн л дээ. Бараг 100 тэрбум төгрөгийнхөө модны түүхийг төөмөрт алдаж байна. 40-50 тэрбум төгрөгийн түүхийдээ хортын шавьжид идүүлж байна. А модны түүхийг эрчимтэй үйлдвэрлэлтэй ашиглаж байгаагүй дээр үеэс ашиглаж байгаагүй учраас манай ойн нөөцийн 76-78% нь нас гүйцсэн бөгөөд хөшөрсөн ой байгаа. Энэ ойг бол төвөрлөн огтлох уу? Тэр энэ дөр уулын нөхцөл байгаа модыг цухай троосон төхөөрөмж болон бусад аргуудыг ашиглах замаар авч ашиглахгүй бол цаашдаа ургах нөхцөлийг бол хааж хорхой дидэгдэх төмөр гаргахыг хөөсүүлэх дэвсгэд тавьж ой модтой холбоотой асуудал ярихаар зэргэл улсаас бол улсаас гэдэг нь юу гэсэн үг гэдэг нь удирдлагуудаас ирж байгаа өгүүлбэр нь бол хамгаална гэж нэг ярьдаг сайхан байгаль хамгаалж байна гэж бид нэр ойгоо хамгаалж байна гэж ярьдаг боловч яаж ашигла гаргаа мэддэггүй яаж хамгаалж гаргааш мэдэхгүй байгаа ийм учраас одоогийн ой анги гэж байгуулж байгаа тэр нэр химээсэн одоо юу дөр үсгсэн гэд нэрдэг дээ дөр үсгсэн тийм ой анги гэдгийг байгуулад нэмэр алга байна. Ой модон бүтээгдэхүүний салбар үндсэнд орсон сүүлийн 10 жилд хувийн хвшлийнхний хөрөнгө оруулалтаар сэргэх хандлага энэ салбарт ажиглагдж байна. Нөгөө талаар сүүлийн жилүүдэд ой модон бүтээгдэхүүний дотоодын зах зээлийн эрэлт хэрэгцээ нэмэгдэж, за үүний дотор барилгын салбар сэргэж байгаатай холбоотойгоор барилгын салбарын модон бүтээгдэхүүний хэрэгцээ эрс нэмэгдэж байгаа нь тоон үзүүлэлтүүдээс харагдж байна. Модон бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн хэмжээг за альбан бус мэдээллээс харахад 2009 оны хувьд манай улс 55 тэрбум 883 2 сая төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн бол 2010 онд 75 сая 75 тэрбум 916.8 сая төгрөг, за 2011 оны хувьд 97 тэрбум 4.8 сая төгрөг, за 2012 оны хувьд 105 тэрбум 440 сая төгрөгийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэсэн бол за өнгөрсөн оны хувьд 110 тэрбум 500 сая төгрөгийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэжээ. Бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг харин нэр төрлөөр нь авч үзэх юм бол за төрөл бүрийн модон тавилга 21%, барилгын модон хийц 11%, зүсмэл модон материал за дэр мод 29%, түлээний мод 38% эзэлж байгаа бол шахмал түлш 1% ойгоос бэлтгэн ашигласан байна. Яг мод бэлтгэл талдаа бол техник технологи бол их таархан байгаа юм. Уучлан тамиг төхөөрөмж одоо 90-ийн оны тамиг төхөөрөмжөд ашиглаж байна. А мод боловсруулах үйлдвэрлэлд бол зөвлөгийн техникийн технологи хангалттай зэвтэрсэн. Ер нь манай үйлдвэрүүд бол зүгээр бүгдээ биш юм гэхдээ бол зарим үйлдвэрүүд бол энэ гадаадын үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнтэй энэ зэрэгцээтэй хэмжээний үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа компаниуд бол бий. Шинэ техник технологи нэвтрүүлж байгаа компаниуд их олон байна. Хөрөнгө оруулалт хийж байгаа одоо энэ жил ихэд бол хоёр том үйлдвэр ажилтанд орох юм байна. Нэг нь болохоор энэ юу гэж 7 болตก гэж компани 8 сая орчим долларын хөрөнгө оруулалт оруулаад үйлдвэрээ барьчаа томд төхөөрөмжөөр оруулж ирчээд одоо 9 сард ажилтанд орох нийлдэх гэж байна. Энэ бол одоо голчлон хатан гар тавилга үйлдвэрлэх галтгооны тавилга одоо Шикаг юунууд хийх. А нөгөө үйлдвэр нь болохоор Москва комплекс гэж компани мөн одоо 8 сая евро долларын мөнгө оруулалтаар 50 тонн төхөөрөмж оруулж ирээд үйлдвэрээ бариад барилгаа барьцгаад бүх юм бэлтчихэд байшаа бас 9-10 сард ажилтнаар оруулах гэж байгаа. Энэ бол голчлон цэвэр мод дүнс дүнзэнцэр мөн барилга модон барилга наамалт дүнс үйлдвэрлэх чиглэлээр үйлдвэрлэе явуулах юм байна. Тэг ил
дээр үл ер нь манайхан бол модны үйлдвэрлэл сүлийн жилүүдэд ялангуяа 2005 оноос үл нэлээд сайн хөгжиж байгаа. Импортыг орлох экспортыг нэмэгдүүлэх 888 төсөлд модны үйлдвэрлэлийн нийт 61 төслийн санал ирснээс за хавтангийн 5, шахмат түлшний 5 за бусад нь бүх төрлийн тавилгын үйлдвэрлэлийн чиглэлэрх төслүүд байгаамаа. Улаанбаатар хот болон Эрдэнэт, Дархан зэрэг төв суурин газруудад эдгээр төслийн 45 нь хэрэгжихээр байгаа бол за 16 нь хөдөө орон нутагт хэрэгжих төслүүд байгаамаа. Мод модон бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн хувьд барилгын хаалга, галтгооны тавилгын дотоодын нийт хэрэгцээний 50% өнөөдрийн байдлаар за үйлдвэрлэж байгаа бол цаа шууд 100% болгох боломж үйлдвэрлэлийн хүчин чадал манай улсад бүрэн байна. Мод модон материал тавилгын импортын хэмжээг харах юм бол за төрөл бүрийн мебель модон тавилга 48.4 тэрбум төгрөг, зүсмэл модон материал 7 тэрбум төгрөг, шахмал хавтан панер 11.7 тэрбум төгрөг байсан бол за барилгын дотор модон хаалга 2 тэрбум төгрөг, паркетын шал 5.2 тэрбум төгрөгөөр манай улс импортлон авчээ. Модон бүтээгдэхүүнээс өнөөдөр манайд хавтангийн үйлдвэр огт байхгүй учраас за энэ төрлийн бүтээгдэхүүнийг манай 100% импортоор авч байгаа юм. За жилдээ бүгд найрамдах хятад ард улсаас 50,000 шоо метр куб хавтан худалдан авахад 50 сая төгрөгийг урагш нь урсгаж байгаа гэсэн тоо мэдээлэл байна. 888 төсөлд за хавтангийн 5 үйлдвэрийн төсөл байгаа ч хөрөнгө оруулалт одоо хүртэл шийдэгдээгүй хүлээгцээр байгаа нь харагдаж байгаа. За энэ тал дээр яаралтай арга хэмжээ авах юм бол энэ салбарын үйлдвэрлэл манай улсад хөгжих бүрэн боломж байна. ЭМДФ хавтан гэж байгаа шахмал хавтан өөрөөр хэлбэл олон нийтийн нэр нь ЭМД олон улсын нэр. Ийм хавтан одоо шалны ихийг зориултай, энэ хаалга сонгоны зориултай, энэ бүхэл бүтэн одоо мебель үйлдвэрлэх зориулагдсан ийм хавтан бол одоо жил тутам бид нэр хавтангийн материалыг жил тутам бид нэр 17-18 сая доллар импортоор оруулж байгаа. Импортоор оруулж байгаа. А тэгээд энийхээ оронд 17-18 сая доллараар ингэж нэг жил тутам ийм түүхийд авчихыхаа оронд түүхийд нь манад байж гэн. Тэрийнхээ оронд нэг 10 сая доллараар чадалтайхан ганц үйлдвэр байгуулахад Монгол орн нэг хангач болцоо бай. А энэ үйлдвэрийнхээ үндсэн түүхийдийг бол бид одоо огт ашиглахгүй байгаа ууланд хөвлөвч байгаа түүхийдэр хангач. Энэ ажлыг л дөрөвтэй зохион байгуулахгүй байгаагаас болоод бид нар мод ашиглаж чадахгүй байна. Хавтангийн одоо гол төрхөд бол ерөөсөө он хийгдэл мод байдаг. Тэгэхээр манайх бол одоо он хийгдлээ ашиглах шаардлагатай. За энэ үүний тулд бол ойн цэвэрлэгээ хөтөлбөрийг энэ жилийн 2 сард баталсан. Засгийн газрын хөтөлбөр баталсан байгаа. Энэ цэвэрлэгээ хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээ одоо эрчимч ажлын нэртимжүүлэх шаардлагатай байна. Одоо орвол яахан шаардлагын хэмжээнд ажиллаж хөтөлбөр хийж эхлэв бай. Хөрөнгө мөнгөний дутагдлаас шалтгаан зэний дээр асуудал байна. Ингээд хэрвээ бид нар хавтангаар дотоодын үйлдвэрлээд их юм бол энэ хавтангаар бүтээгдэхүүн хийдэг одоо энэ 17 аймаг одоо 21 аймагт л одоо бүгд байгаа шүү дээ үйлдвэрүүд. Тэр жижигхэн үйлдвэрүүд бол өөрийнх нь дотоодын хавтангаар үйлдвэрээ явуулаад эхлэх юм бол одоо нөгөө нэг импорт экспорт 70% дотоодын үйлдвэрлэх хэмжээ бол хамаагүй өөрчлөгдөх болцоотой гэж үзэж байна. Засгийн газраас үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжинэ гэж байгаа ч за энэ нь үйлдвэрлэгчдэд бодит байдлаар хүрэхгүй байна. Модны салбарын хувьд л гэхэд өнөөдөр засгийн газраас ядаж жилдээ ерөнхий боловсролын салбарт шинээр элсэн орж байгаа 18-25,000 хүүхэд болоод за сэргийн засварлах шаардлагатай шинээр авах сурагчийн ширээ сандлаа үндэсний үйлдвэрлэгчдэр хийлгэх бодлогын зохицуултыг хийвэл энэ нь энэ салбарт томоохон дэмжлэг болохыг салбарынхан хэлж байна. Сурагчийн ширээ сандлыг үнээр нь авч үзэх юм бол за энэ жилийн хувьд импортын ширээ сандал 120,000 төгрөгөөр үнэлэгдэж байгаа бол дотоодын үйлдвэрлэгчид цэвэр модоор сурагчийн ширээ сандлыг 160-180,000 төгрөгөд нэг сурагчийн ширээ сандлыг үйлдвэрлэх юм а. Үнийн хувьд хол зөрөөгүйч чанарын хувьд цэвэр модоор хийх учир дотоодод үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүн илүү байх нь ойлгомжтой юм а. Сурагчийн ширээ сандлыг бол бид нар дотоодод 100% үйлдвэрлэх бүрэн болцоотой. Хүчин чадал нь ч байж байна. Энийг хийчих ажих нэг жиг мч байж байна. Сурагчийн сарын сандал бол хамгийн энгийн зөвхөн төмөр мод хоёрыг л орцоох хэвээр. Одоо бол яг уу дан импортоор голдуу хангаж байгаа. Аа тендер зарлаа тэр тендерд авсан компаниуд нь бол ер нь хэвчлэн импортоор болоод ирдэг. Тэр нь болохоор хавтан хийцэн амархан хэмжигдэг. Хавтан хийцэг бол энэ сурагчийн ширээ сандлын цэцгийн хөдөө ялцлт бол хэрэглэх тохиромжтой. Ягаад тэгэхээр одоо их хамаагүй харьцдаг учраас хурдан өдөртөг. А мод төмөр байх юм бол
удаан хугацаагаар ажиллах болцоотой. Манай үйлдвэрүүд бол мод төмөр холцуулсан зогсон ширээ санд хийя. Үнэн жоох өндөрх хамаагүй. Тэр нь гол биш. Хамгийн гол нь идэлхийн удаанууд удаан учраас илүү мөр дүнтэй гэдэг энэ асуудлыг одоо удаадараас бид нарт одоо манай яамд ч тавьж байгаа. Засгийн газарт ч явж байгаа байгаль орчин юу болсрын яамд ч тавьж байгаа. Болсрын яам бол эдийнтэй сарж яадаг учраас. Тэгээ энэ асуудлыг ойр үед шийдэх лөө гэж бодож байгаа. Тэр дээрх 7 хоногоос ер нь энэ асуудлыг засгийн газарт одоо ерөнхий сайд хэмжээнд асуудлыг оруулж танилцуулна гэж төлөвлөж байгаа. Нэвтрүүлэгтэй хамтаа үзэгч танд баярлалаа. Тэгэхээр яг Монгол улсын хэмжээнд өнөөдөр модон бүтээгдэхүүний чиглэлээр яг бүртгэлтэй 450 гаруй аж ахуйн нэгжүүлэлт ажиллагаа явуулдаг бол бүртгэлгүйгээр 1000 гаруй аж ахуйн нэгжүүлэлт ажиллагаа явуулдаг гэсэн статистик мэдээлэл байна. Тэгэхээр яг модон бүтээгдэхүүний чиглэлд бас олон жилийн турш үйл ажиллагаа явуулж байгаа бас тэргүүлэгч компаниудын нэг Woodman компани дээр бид яг одоо ирсэн байна. Тэгэхээр үзэгч таны яг Woodman компани ерөнхий захирал Маамуутай уулзаж байна. Танай өдрөө яг хэдэн оноос эхэлж энэ чиглэлээр үйл ажиллагаа эхэлсэн? Өнөөдрийн байдлаар жилдээ хэдийн хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэж чадж байгаа? Манайх 2002 оноос үйл ажиллагаа эхэлсэн. Одоо 22 дахь жилдээ явж байна. Тэгэхээр яг энэ хугацаанд дан цэвэр цол модон бүтээгдэхүүн үйлдвэрлэх зорилготой. Өөр янз бүрийн юм шахмал хавтан модон зөөлөн мэйбл зэрэгээр хэрэгжүүлэхгүй дан цэвэр цол модон бүтээгдэхүүн үйлдвэрлэх зорилготой. Манайх одоо 22 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Зүгээр үйлдвэрлэх бүтээгдэхүүний тоо ширхэг гэх юм бол янз янз л да. Тэр яг тодорхой тийм тоо гарах боломж байхгүй. Дандаа маасын үйлдвэрлэл хийдгүү янз бүрийн захиалга орж ирдэг учраас хүн бодго янз янзын захиалга тэрэнд таарсан бүхэл одоо захиалгатай модор хийж болох үнийг хийх зорилготой бид нар ажиллаж байгаа. Өнөөдөр бид нар нэг 30 гаруй ажиллагстай тэгээ хоёр дэлгүүртэй тэгээ одоо нэг юм үйлдвэр одоо бид нар одоо 2 жилийн өмнө энэ үйлдвэрээ шинчиллээд одоо нэлээд сүүлийн үеийн тайваны тоног төхөөрөмжөд бүх тоног төхөөрөмжөө өгч салсан. Тэгээ одоо энэ дээр бол ер нь бол модоор хийж болох л бүхэл юмыг одоо тийм хийх зорилготой ер нь болж байгаа. Ер нь гайгүй одоо тоног төхөөрөмжөө тоноглогдсон юм үйлдвэр байгаа гэж бодчих. Тоног төхөөрөмжийн шинчилэл мэдээж маш их хэмжээний хөрөнгө оруулах шаардлагатай гэдгийг энэ салбарын бол хэлдэг. Цаашид бас үйл ажиллагаагаа өргөгдөх чиглэлд ер нь ахад засад сайжруулах ч гэдэм юм илүү нэмж авах тоног төхөөрөмжийн шинчилэл юу вэ? Засгийн газраас бас 888 төсөлийн хүрээнд бас үйлдвэрлэгчдийг дэмжих хөнгөлтэй зээл тусламжийг бас хэрэгжүүлж байгаа. Яг энэ тусламж нь танай үйлдвэр хамрагдаж чадж байна уу? Зөвөр 888 төсөлд бол бид нар төсөл оруулаагүй л дээ. Манайх одоо энэ үйлдвэр шинчилсэн байсан учраас тэрнийх оруулах шаардлагагүй байсан. Зүгээр ер нь цааштай болоод өргөдөх нь, шинчилнэ. Өшөө бид нар бас бодсон санс юм их вэ. Одоо энэ урдталтаа бид нар 2000 метр квадрат газар авчихсан. Энд дээр үйлдвэрийн шинэ дарга дахиж баригдсан. Дахиад өргөдөх хэрэгтэй. Үйлдвэр өшөө өргөжнө. Ер нь бол. А зүгээр модны салбарын хувьд гэх юм бол манай модны салбар шиг нэг хэсэгээр эдгээрээ хэвдсэн байсан. Одоо бол ер нь гайгүй сэргэх, босох томлогтой очиод байгаа шүү дээ. Одоо ер нь манай үйлдвэрийн хэмжээтэй инвест сайхан том том үйлдвэр одоо нэлээд олон байгаа. Сайн сайн үйлдвэрл бүтээгдэхүүн үйлдвэрлэлтэй газрууд зөндөө байгаа. Ер нь зүгээр үйлдвэр нь бол байгаад байдаг. А үйлдвэрлсэн бүтээгдэхүүн энэ үйлдвэрлэлээ одоо өшөө цааш нь үйл ажиллагааг нь дэмжих, үйл ажиллагааг нь өргөжүүлэх, үндснийхээ үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор төр засгаас асдаг анхаармар юмнууд байдаг байхгүй юу? Энд дээр юу гэхээр одоо бид нар нэг их том юм одоо ярихгүй байна. Зөвхөн Монголд үйлдвэрлэж чадж байгаа болж байгаа хамгийн одоо наазах юм гэхээр сурагчийн ширээ санд. Сурагчийн ширээ сандлыг бол одоо Монголд одоо аль ч үйлдвэр хийчихнэ. Их болцоотой юм байна. Зөвхөн сурагчийн ширээ сандаас гадна дотоод байрны тавилга байна, багшийн ширээ сандл байна. Тэгэхээр ер нь одоо засгийн газрын 103 дугаар тогтоол гэж гарсан шүү дээ. Энд ч нөгөө үндэсний үйлдвэрлэгчдээ хамгийн түрүү хийх бүтээгдэхүүний жагсаалт гэдэг тэрэн дээр одоо энэ шүүхийн шийдвэр гүйцэтгэх газруудын бүтээгдэхүүн, сурагчийн ширээ санал, оюутан багш нарын ширээ санал тоног төхөөрөмжсөн юмнууд орсон байгаа байхгүй юу? Тэгэхдээ тэр нь одоо олон хэрэг хэрэгжихгүй байна. Жил болгоно боловсруулын яамнаас тендер зарлаад баттаас л нөгөө хүүхдийнхээ санал ширээг зөөгөөд өгдөг. Тэгэхээр тэр нь одоо өнөөдөр бид нар одоо манай энэ Монголын ой модны үйлдвэрлэгчтэй холбоо гэж үздэг юм л да. Би тэрний дэд тэргүүний үүрэгт ажилладаг бас сонгол ажилтай. Тэгээ бид нар холбоога байгуулсан цагаас хойш л одоо энэ сургалтын шинж чанарыг Монголд хийлгэдэг болгооч ээ. Гаднаас сэтгэ аваач ээ. Үндснийхээ үйлдвэрүүдийг дэмжээч ээ гэж айгүйх явж байгаа. Тэр яагаад вэ гэхээр нэгдүгээрт одоо цэвэр модоор хийгдэж байна.
эргээд засаж янзлах өрн болцоотой. Хоёрдугаарт 10 жилийн баталгаатай. 10 жилд бол яахчгүй. 10 жилийн өмнө хийдгсэн одоо модон ширээ санал одоо болох хэвээр байж. Тэгтэл хаттай хаад гэхээр юус орж ирэл 2 жил одоо чүйтэй хайтай 2 жил болгоод тэр хооронд төмрөөр хүлэн боолтаал боон шүрөвтөнд янз янзын болно л доо тэгжээж нэг 2 жил дугаас дахиад солигдөг. Тэгэхээр Монголд үйлдвэрсэн бүтээгдэхүүний чанар хятын одоо тэр хямдхан арай хямдалтай Монголын хувьд бол хямд гэж л одоо тендер зарлахаараа хямд нь орж ирээд идэх багхгүй. Тэрүүгээр их онцлог ялгаатай. Тэгтэл хятадынх нь 2 жил болдог, Монголынх нь 10 жил болдог. Үндсэндээ цаанаа балансын хувьд бол шал өөр юм гарч иж байгаа байхгүй. Энэ дээр л одоо тэр засаг анхаарч энэ Монголынхаа үндснийхээ модны үйлдвэрүүдийг дэмжээсэ. А тэгээд гаднаас орж ирж байгаа энэ янз бүрийн шахмал хавтангууд байна л даа бас. Энийг Монголд үйлдвэрлэх боломжтой. Сая одоо энэ ойн цэвэрлэгээний их том хөтөлбөр гарлаа шүү дээ. Энэ хөтөлбөрөө хэрэгжүүлээд бид нар ойгоо цэвэрлээд ойгоо сарсан модлогоороо мод одоо янз бүрийн юмараа тэр одоо янз бүрийн хавтан шахмал хавтангууд үйлдвэрлэх тийм боломж байгаа байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаарт бүр илүү гарсан бүр одоо ямар хэрэгцээгөө болсон хогоороо шахмал түвшний үйлдвэр бий болох боломжтой. Ийм юм байна. Тэгэхээр энэ дээр одоо төр засаг жоох анхаарч ажилласаа гэсэн ийм л бодолтой байдаг шүү дээ. Дотооддоо үйлдвэрлэгчэд бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломж байгаад идэг гэсэн чинь импортоор бүтээгдэхүүн орж ирээд идэг. Яг өнөөдөр дотоодын үйлдвэрлэгчдийн гаргаж байгаа бүтээгдэхүүн импортын бүтээгдэхүүндээ өрсөлдөхөд зарим талаараа хэрэглэгчэд өндөр үнэтэй гэдэг гомд хэлдэг шүү дээ. Тэгэхээр цаашид бүтээгдэхүүний өртгийг багасгаж яг үн өртгийн тал дээр импортын бүтээгдэхүүнтэй болвол өрсөлдөх хэмжээнд хүрэхэд ямар зүйлийг хийх шаардлагатай мэдээж чанараараа болвол Монголд үйлдвэрсэн бүтээгдэхүүн бол илүү байдаг шүү дээ. Ер нь бол ингэдэг юм аа. Монголд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн чанарын хувьд бол хамаагүй даав. А зүгээр нийтлэг нэг ойлголт байх шиг байна. Монголд одоо модны үйлдвэрлэл одоо хөгжөөгөө болоогүй ч гэдэг юм уу, бас чадахгүй ч гэдэг юм уу, тиймэрхүү ойлголт бас зүгээр нийт маст байх шиг байна. Тэгтэл тийм биш ээ. Монголд одоо ажиллаж байгаа модны үйлдвэрүүд ерөөсө чадахгүй байхгүй, хийхгүй байхгүй. Гаднаас оруулж иж байгаа янз янзын гой гой шахмал хавтан үйлдвэрүүдийг бүгдийг нь хийжээ. А цул модны тавилгыг бол хятадхаас илүү хийж байна. Бүр чанарын хувьд бол хамаагүй даваа. Тэгэхээр импортыг орлох хэмжээнд Монголын модны салбарын үйлдвэрт хүрчихсэн. Энийг одоо нийт ард түмэн ч бай, төр засгийн ч бай анхааралтай авч бас энэ дээр бас төв ойлголттой яваасаа л гэж бодож байна. Түүхийн үед асуумаар байна л да. Тэгэхээр ихэнх модны үйлдвэрүүд бол дотоодод бас яг түүхийн үед бол хомс өгдөг штеп. Ихэнх нь байгалийн хамгаалал модоо тайрж болохгүй гэдэг үндслээр харин засгийн газраас дэмжсэн нэг юм нь бол импортоор орж ирж байгаа модны түүхийн үед дээр бас татварыг чөлөөлсөн явдал байгаа штеп. Тэгэхээр цаашид бас заавал импортын түүхийн үедээ авах биш, дотоодтой энэ ойн цэвэрлэгийн магадгүй хөтөлбөр амжилттай хэрэгжүүл үйлдвэрлэгчд дотоодоос хямд үнэтэй түүхийн үедээр хангагдах боломж нь бүрдэх байх та. Түлгүй яах вэ? Ойн цэвэрлэгийн хөтөлбөр чинь одоо энэ дээр маш их төлөхөд болж байгаа байхгүй юу? Нэгдүгээр. Хоёрдугаарт яг хэрэглээний модоо бол бид нар импортоор авч болж байгаа. Импортын байл судлаан дотор ажиллалын тэгэлчсэн. Тэгэхээр бид нар Монголын чууг нь аваа мод багтаад гэж ярьдаг байхгүй юу? Зүгээр нутаг өөрийнхөө нутгийнхаа Монгол орныхаа газар нутгтай харьцуулахад арай бага боловч ер нь бол модтой шүү дээ. Дээр үд чи одоо аа модны аж үйлдвэрийн яам гэдээ бие даасан том салбар яам байлаа шүү дээ. Дотоодын нийт үйлдвэрч нь 34% үйлдвэрлэл ийм салбар байсан. Тэгээд одоо жилд л одоо хэрэгцээнийхээ модыг дандаа дотоодоос аваад дотоодынхаа хэрэгцээний модын эдлийг бүгдийг нь хийдэг байсан шүү. Тэгэхэд болж ил байсан. Одоо ч болохоор байгаа байхгүй юу? Тэгэхээр аль аль талаас импортч болж байна. Одоо ойн цэвэрлэгээ хөтөлбөрөөс болж байна. Зүгээр хэрэглээнийхээ багтгийн модыг огтлоод хэрэгсэн ч болж байна. Энэ мод түүхэн эдийн хувьд бол ерөөсө ямар ч асуудал байхгүй, проблем байхгүй гэж бодож байгаа. За мэдээлэл өгсөн танд баярлалаа. Үзэгчдээ та бүхэнд за Woodman компани ерөнхий захирал Маамуу бас үйлдвэрлэлийн явц болоод цаашид модны үйлдвэрлэлд хувийн хөвчөлд ямар дэмжлэг туслалцаа хэрэгтэй байгаа талаарх мэдээллийг хүргэлээ. Ойн модны үйлдвэрлэлийн салбарт тулгамдж байгаа асуудлыг ерөнхийд нь харуул. За түүхий эдийн асуудал, ойн зам байгуулах, мод бэлтгэлийн техник технологиг сайжруулах, мэрэгжлийн боловсон хүчний хангамжийг нэмэгдүүлэх, за хавтангийн үйлдвэрлэлийг байгуулах, за нөгөө талаар модон түүхий эдийн ашиглалтыг сайжруулах асуудлыг нэн тэргүүнд шийдвэрлэх шаардлагатай болох юм а. Тэгвэл эдгээр асуудлыг шийдэхэд томоохон бодлогын дэмжлэгийг засгийн газраас гаргасан байгаа. За энэ юу вэ гэвэл энэ оны 2-р сарын 7-ны өдрийн засгийн газрын хуралдаанаар Монгол улсын
сан бүхий аймагуудад хэрэгжүүлэх ойн цэвэрлэгээ хөтөлбөрийг батлсан явдал юм. Энэ хөтөлбөрийг байгаль орчин ногоон хөгжлийн яам болон үйлдвэр хөдөө аж ахуйн яам хамтран ажиллаж, за ойн судалгаа хөгжлийн төв хэрэгжүүлэх ёстойш, за өнөөдрийн хүртэл хийгдсэн дорвитой ажил алга байна. Сүүлийн 10 жилд манай улсын нутаг дэвсгэрт 1400 гаруй удаагийн ойхэрийн төмөр гарч, за 90 тэрбум төгрөгийн экологийн, 2 тэрбум төгрөгийн эд материалын хохирол учирч, за төмрийг унтраахад 1.5 тэрбум төгрөгийн шууд зардал гарчээ. Төмрийн ийм аюултай нөхцөл үүсгэдэг гол шалтгааны нэг нь ойн цэвэрлэгээний ажлыг орхигдуулсантай холбоотой юм. Ойд их хэмжээний хуурай мод хуримтлагдаж, шатах материалын нөөц нэмэгдэх нь төмөр гарах үндэс болдог юм. Төмөрийг хөнөөлч явж өвчнд нэрвэгцэн ойг цэвэрлээгүйгээс модны таваарлаг чанар муудаж, зөвхөн түлшний хэрэгцээ хангах төдий болж байгаа нь үндэсний баялаг болсон ойн эдийн засгийн ач холбогдлыг ихээр бууруулж байгаа юм. За иймээс ч ойн цэвэрлэгээ хөтөлбөр тун чухал шийдвэр байсан юм. За ойн цэвэрлэгээ төсөл нь 2014-с 2016-аас 2020 он гэсэн үндсэн хоёр үе шатаагаар хэрэгжихээр тусгагдсанаас энэхүү төсөлд нийтдээ 15.5 тэрбум төгрөг шаардлагатай гэсэн урьдчилсан тооцоо гарчээ. Байгаль орчин ногоон хөгжлийн яам бол ойгоос тэр цэвлээд тэр модын бол ойн цахад гарах ажлыг төвсөрийн газарт төрүүлэх ажлыг хийнэ. Тэр гаргаж ирсэн төвхий дээр нь бүтээгдэхүүн үйлдвэрлэх асууд нь бол манайхад тоолдож хариуцах ёстой. Ер нь энэ хавтан үйлдвэрлэх асуудлыг бол 2-3 аж ахуй нэгж одоо төсөл бичиж энэ 888 төсөлд оролцож байгаа. 5 төсөл байгаа нийтдээ. Тэрнээс одоо хамгийн их одоо агцтай одоо 3-4 жил шиг нэгжлэг өсөлтөж байгаа компани байж байгаа. Мега ут гэж компани. Тэр компани бол төсөл хийчихсэн, газар авчихсан, хаана үйлдвэр явуулахаа тоолчихсон. Эхний ээлжинд одоо салаа тэмцээн оруулах оруулах тэр газар руу оруулах зөвшөөрлийн хүртэл тэмцээн юм гэдэгтэй хийгээд авчихсан байгаа. Ганцхан мөнгөний хөрөнгөний асуудал дээр зээлийн асуудал шийдэгддэг. Тэгэхээр технологийн чадвар гэхээр зэрэг бол энэ ойд байгаа хөглөрөөд байж байгаа ашиглаж чадах байгаа гişүү, мөчөр, хожуул, унаанг энэ бүгдээр ингэж технологийн чадвар болгочих юм бол үндсэндээ 6-аас 7 төрлийн үндсэн түүх бүтээгдэхүүн үйлдвэрлэх түүхийг бэлдэж байгаа. Тухайлх юм бол технологийн чадварснаас хамгийн нэгдүгээрт бол заах манайд хөгжөөгүй байна. Цаас зилээс гаргаж авчихсан. Хоёрдугаарт нь бүх төрлийн хавтангуудыг гаргаж авчихсан зилээ технологи хадсанаас. Гуравдугаарт нь дулааны зориултаа хямд өсөлт түлшний зориултаа шахмал түлш бүх төрлийн түлшний түүхийг дулааны саялгаа станцын түүхийг хүртэл гаргаж авчихсан. Ойн цэвэрлэгээ хөтөлбөрийг хэрэгжүүлж түүхий эдийг бэлтгэж, за модон бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн салбарт шинэ нэрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх, за орчин үеийн технологитой үйлдвэрүүдийг байгуулахад төр дэмжлэг үзүүлснээр 2016 он гэхэд манай улсын модны үйлдвэрлэлийн хэмжээ 148.9 тэрбум төгрөгт хүрч, за энэ салбарын ажлын байрны тоо 7000-д хүрэх тооцоо байна. Энэ удаагийн дугаараар үзэгч та бүхэнд ойн модны салбарын өнөөгийн байдал болоод, за цаашид хөгжүүлэх шаардлагатай асуудлуудын талаарх мэдээллийг хүргэлээ. Студиэс итгүүлж мөх жаргал ажиллаа.